бас энэ ер нь энэ төлөвлөлтийн асуудал, энэ бодлогын хэрэгжих байгаа асуудал дээр анхаарах зүйл бол ер нь энэ нэг хуулийн хууль өөрчлөлт захтаач гэм үү бүтцтэй байгаад байгаа ч асуудал бас биш л дээ. Бид нар чинь бол засгийн газрын үйл ажиллагаа муу болохоор нь засгийн газрын гишүүнд их хурд хариуцлага болоод засгийн газарт өглөө тэгээд одоо эрс өөрчлөгч байгаа юм бас нэг харагдахгүй л шүү дээ. Би зүгээр яг нэг жишээ хэлье. Одоо жишээл өчигдрийн болсон асуудал тийм үү? Улс орон дээр тог тасарлаа. Энэ нэг усан цахилгаан станц, энийг 5 дугаар станц гэдэг юм, аль эсвэл одоо энэ баг нурын станц гэдэг юм уу? Эрч мөсний нэг дунд хугацааны төлбөр гээд бидний нэг хийгээд өгчөөч, энийг хийчих юм бол энэ эрч мөсний одоо ийм хүндрэлтэй нөхцөл байдал үүсэхгүй гээд ингээд ахад энд мөнгө гаргаж өгдөг байх. Тэгсэн мөртлөө бол одоо ингээд халамж маламж сонгуулийн хадгалттай зардалд бол асар хэмжээний юм. Сая сүүлийн 2 жил гасан мөнгөөр болоод бидний шаардлагатай станц барь 3-4 ийм станц барих мөнгийг бид нар зүгээр зарцчиж байгаа байхгүй юу? Зүгээр зарцчиж. А тэгсэн мөртлөө яг станца барих гэхээр мөнгөгөөс очиад байгаа байхгүй юу? Энд л энэ бидний энэ сэтгхүүд, энэ хүсэл эрмэлзэлгүй байгаа байдал, энэ яс суртахууд асуудал бол байгаа шүү дээ. Тэрнээс иш бол мөнгөндөө биш юм бэ. Би бол хуулиндаа биш юм байна гэж би тэр үндсэн хууль байгаа гэсэн чинь хууль дээр нэ гэдэг ийм үндсэн хуулийн зарлт байгаа. Тэрийг нэг ч удаа бид хэрэглээгүй. Тэр одоо үндсэн хууль хичнээн нэмлээч бас ялгаа байхгүй. Би тэр нь бол эргэлзэх юм алга. Тийм учраас зүгээр ер нь ялангуяа нэг лидерүүд нам толгойлж байгаа улсууд, засаг толгойлж байгаа улсууд, төрийн гурван өндөрлөлт ажиллаж байгаа улсууд эдгэрл бол одоо нэг энийг дагах тийм ёс зүй хариуцлага ухамсарсан ийм л одоо байдал шаардлагатай болов гэж би зүгээр бодож байгаа юм. Тэрнээс биш бол одоо бид нэр жишээлбэл эрчим хүчний асуудал битгий хэл юм аа шийдчих ийм их мөнгө. Би одоо жишээлбэл халамжийн мөнгө дээр хэлээд байгаа шүү дээ. Нэг сумд, нэг тэрбум төгрөний 5-8 өдөр барих мөнгийг бид нар ийдчихэд байж штэ гэж. Хэрэв ингэдэггүй байсан бол, ингэдэггүй өдөртөгч нартай байсан бол бид нар өнөөдөр ажилгүй гэдэг юм уу энэ хямрал гэдэг юм байхгүй шүү. Тэр сумд чинь үйлдвэрлэл явж байгаа хөдөө аж ахуйн үйлдвэр, арьс шир боловсруулалт, янз бүрийн үйлдвэрлэл энд байгуул боломж шүү. Гэхдээ бид нар тихгүй байж штэ. Энд чинь л асуудал байгаа байхгүй юу? Энд л худлааны хууль яриалаад би энэ одоо төлөвлөлтийн хуулиас бүр залхаж байна. Би 10 хэдэн жил энэ чинь ярьлаа. 10 хэдэн жил ийм юмнууд хийлээ. Тэгээ өөрсдөгч юм бол алга байгаад байгаа штэ. Бидэнд байгаа. Хуульд биш, бүтцэд биш. Бидэнд байгаа. Бүтц байгуулалт өгөхөр яасан? Замын уулзвар байгуулдаг яам болгоод хайчихсан штэ. Тийм биз? Тэгэхээр хүндээ байгаа байхгүй, бидэндээ байгаа байхгүй, энэ улс төрч байгаа байхгүй. Энийгээ л одоо бид нар сайн тал бүрдэл ойлгож ухамсардаг болчих юм болоод